Бид сайхан амьдралын төлөө хөдөлмөрлөж, хичээж, зүтгэж яваа залуу хүмүүс. Би үзэсгэлэнт бүсгүйн хань, хөөрхөн хүүгийн аав болсон үүрэг хариуцлагатай эр хүн. Ажил маань амжилттай яваач хамгийн чухал зүйл нь ар гэрийн маань амгалан аз жаргалтай байдал юм байна. Эжэн хамгийн тодод Вега. Цаг хугацаа харавсан сүм шиг өнгөрсөн ч бидний цогцлоосон аз жаргал мөнхөд оршив. Бидний амьдарч буй гэр, гэр бүлийн маань гэрэл гэгээтэй орчин байсан. Хүүгийн минь гэрэлд ирээдүй яг энэ цаг мөч, яг энэ орчноос эхэлсэн. Зорилгодоо хүрэхээр холыг зорьсон ч эргээд угтах гэр нь халуун дулаанаараа үлддэг юм. Саяхан л тэнтэр түнтэр алхан хөлд орж байсан бяцхан үр маань нэг л мэтгэд сайхан ханаа дагуулад гэртээ ороод ирнэ. Бидний гэрэлт ирээдүй. Vega City. Тодоос тод гэрэлтэн.